За бүгдэд нэн сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэ бас төрсөн өдөр тохиолдчихлаа. Тэ анхныхаа үг хэлж гэн. Та бүхэндээ бас амжилт хүсэж сайн сайхныг хүсье. Сая Алтайн гүшүүд хэрлээ энэ орон нутгад хууль хэрэгжихгүй байгаа зөрчдөг талаар. Энийг үл бодит үнэн зүйлээ гэж ингэж бодож байна. Их ус өрн засгийн газар дээр өөр дөр нь байдаг. Ерөнхий сайдыг мэдээлэлээр хангадаг. Ийм одоо зүйлүүд байдаг. Жишээ нь одоо үндсэн хууль түүний дагалтдах хуулиудыг маш ихээр зөрчдөг. Үндсэн хууль нутгийн өрөө удирдах ёсны дэд байгууллагын иргэдийн төлөөлөгчдийн хорлмоо гэж заасан. Тэгвэл иргэдийн төлөөлөгчдийн хорлын шийдвэргүйгээр нутгийн өрөө удирдах ёсны үйл ажиллагаанд шууд засгийн газар оролцдог. Жишээ нь 2016 онд Сүхбаатар аймгийн иргэдийн хорлыг хуралдаагүй байхад засгийн газар энэ Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамга алга болсон гэд нэг цагийн дотор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тамгыг шинээр хийлгээд ингээд төрийн албанд ажиллаж байгаагүй хуульд нээцээгүй шийдвэр гаргаад наадмын өдрө очиж хаалгуу дэвжиж орж төрийн дээрэм хийж байгаа. Гэх мэтлэн тэр хүн цаашдаа төсөвгүйгээр 2 жил явж байгаа. Улсын хурлчид төсөө баталж чадахгүй бол тардаг үст. Монгол улсын түүхэнд байгаагүй юм гутамшигт үйл явдал явдаг. Ерөнхий сайд руу бичигээ болонго засгийн газардаа дарчдаг. Бие биентэйгээ хавлддаг. Тэгээд тэр хүн нь дахиад нэр дэвшээд очдог. Үндсэн хуулийн зэцэд хандангуут таны эрх ашиг хөндөгдөөгүй. Тэгээд ард түмний төлөөлөнгөө таны эрх ашиг хөндөгдөөгүй гэсэн юм зүйл үүдэг. Тийм болохоор энэ тал дээр та засгийн газрыг нөлөөж чадахгүй бол одоо ерөнхий сайд хөрөхгүйгээр энэ асуудлыг шийдэд ингээ хууль зөрчөөд байдаг. Сая Алтай гишүүний хэлснийг бол үнэн бодтой гэж үзэв. За хоёр дахь зүйл. Би одоо танд онцгой анхааруулж хэлье гэж. Сүхбаатар аймагт энэ хавар 370 тонн ноолор бэлтгэгдсэн. Дөрвөн аж ахуй нэгж одоо авсан. Дөрвөлөө одоо ямар ч ноос ноолортой холбоо байхгүй. Бохрийн компани, одоо төмөр зардаг компани, бөхнөр очсон. Ингээд одоо мөнгө төгрөгө үндсэн авахтаа лоор хийсэн 5-10% одоо дээрэм тонол хийсэн. Одоогийн байдлаар Баян Дэлгэр Мөнх хаан Эрдэнэ цагаан онгон суманд АМЭ Терезгч компани 42 тонн доллар аваад 105-аар авна гэж одоо гэрэлж аваад ард түмнийг хураад нэгэн 105-аар өгж байгаа чигнгүүтэй 5-10% хоригдл хийл гэж өгөөд одоогийн байдлаар мөнгө аваа. Төсөлтөр бол зах зээл дээр 84 мянгаар одоо өгөх гэжсэн долларыг 105-аар авна гэдэг. Ингээ 3 сар хүмүүсийн амьдралаар тоглоод өр ширэнд оруулчлаа. Энийг одоо өөрийн хугацаанд шийдэж өгөөч гэсэн хоёр дахь хүсэлт байна. За эхнийх нь хуулийн зөрчлийн асуудал. За гурав дахь нь бол би одоо танд хичээнгүүлэн гоё. Монголын эдийн засгийг одоо өсгөх гэдэл нөөцний экспортыг нэмэгдүүлэх асуудал, нефтийн үйлдвэрлэлийн асуудал байх хэвээр. Тийм болохоор сайн шанд бичгдэхөөт сайн шанд баруун урт хөөт бичгдэхэн чиглэлийн төмөр зам баруун урт бичгдэхэн чиглэлийн авцамыг барьж Монгол улс далайд шинэ гарц наймаар байна. Энэ тал дээр одоо бодлого яаралтай таны мөрөнд хөтлөрт одоо тэргуун ээлжинд орж ажиллах юм бол Монгол улсын эдийн засгаас одоо аврах гол боломж болох юм аа. Тавтлаа нөөцийг зөвхөн одоо гашуун сухатаар биш одоо хоёр дахь гарцуу сайн шанд гурав дахь нь бол одоо бичгтэр гаргах. За дээр нь одоо бичгтэр гарах гэдэг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Эрдэнэ цагааны чиглэл одоо нээчгэд байгаа. Хөрн өрсний одоо орд газрууд байна. Энийг одоо хамтдаа гарч Монголын эдийн засгийг зузаатах, Сүхбаатар аймгийн эдийн засгийг бас зузаатах хөгжлөлт хамт